дараагийн дуу бас нэг дүүгийн дуу байгаа. Шууд ингэ залах юм уу? Шууд дуусахгүй юм уу? Шууд залах чи хоёр дуусах. Хоёр дуу нэг видео болох юм. Тэг. За тэгвэл оо юу юу наач ч сонсъё. Энийг сонс. Нэр энийг би сонсъё гэж хэлдэг. Тагрэп гинэ. Гүү гинжин мисс юм рейтинг юм гээд. А за. Тэг энийг хүмүүс сонсоод зөндөө реакшн хийцэн баг. Тэгтээ бит хоёр бол анх удаа сонсох чинь. Би ер нь хайртай юм. Ер нь дуус сонсох болчихжээ. Гүү ялангуяа Монгол дуугаас ойр сонсох. Ялангуяа Монгол дууг бүр сонсох болчих. Тэгээд яг нөгөө амьдралын юм дуу сонсоол болчих. Би одоо Amazon сонсоод нисүүлээд тэгээд яг гадны дуу гэж их сонирх чинь л та. Тэгтээ хажуунаас Монгол дуу гэж маш сонсох хэрэгтэй байна. Ямар ч зэрэг гойлж байгаа тэгээд гинжин мисс юм рейтинг. Би яг зүгээр Facebook-ээс зүгээр тахилтын сонссон. Миний нөгөө юунаас бол сонссноор л нөгөө Эсэндай мөнгө гэдэг үед шүү дээ. Тэгээ миний амьдрал сайхан болно доо гэдэг. Тэр тууны хэсэг хэсгээс авсан юм уу? Эсвэл шинчлээд ийцсэн юм уу? Тэгж л санагдсан шүү дээ. Тэгээд сонссон. Юучсан сонссэй. Let's get it. Гэнэрийн клипээ үз амар туртай тийм. Аа тийм шүү дээ. Нэг дууны клип нь орч дээсэн бай. Овайт лист бол. Тэ чон залхуурч ла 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 гэж. За энэ ерөнхийдөө яг нөгөө тахилтын л авсан юм байна те. Тийм байна. Тахилтын авсан юм байна. Чамд ямар санагдав? Яг энэ дээр үгийн дууг нь л шинжилж байгаа юм те. Яг нөгөө агуулгын агуулга нөр юм уу? Үгүй яг нөгөө энэ дууны агуулгыг л дахиж орчин үед тэгж гаргаж ирээ даа л гэж утсан юм те. Тийм. Тэгтээ гой урамттай л байна. Гинжин улам л professional үлдэлттэй, flow-тэй гой үлдэлт болоод. Тэгээд надад бол яг нөгөө нэг шинжилсэн үйлбэр нь бол таалагдчихээн. Гэхдээ би чи өөрөө олдсгүй хүн шүү дээ. Би жоохон олдсгүй л жоохон тийм гэнг гэнг юм жоохон өөрөө сонсох дуртай өссөн болохоор нөгөө юу хуучин нь бол надад илүү гоё санагдчих. Гэхдээ шинийг нь бол би үгүйсгэв. Шинж гэсэн гоё. Гэхдээ миний хувьд те зөвхөн миний хувьд бол
хуучин. Илүү гоё юм. Тэгэл хуучин сонсох уу? Тий. Шууд өргөжлүүлээ сонсч тий. Эсэндай. Эсэндай. Мунг. Кенжи мисс эм хоёрын юм л клип өгөл үзэх юм дуртай тий. Бүр амар гоё. Тэр хитршил хитршил бүр үнэн аим гоё явчихсан тий. Тий штэ одоо ч юм угаасаа аим л юм хөтлөө. Клип бүр үнэн гоё хийд өлчихчээ. Энэ эсэндай энэ клип ч одоо тасал дээр явах штэ. Тэдэ оныхан билээ. Миний санд 2007-8 хэлцээ юм. Би худлаа санджиж магадгүй шүү. Гэтэ яг хо тухайн үед оруулсан дөрмжлээ юм гэж. Тийм, оруулсан дөрмжлээ. Тэ тухайн үед яг хо ийм камер мэмэр ч юм те. Одоо их шиг хөвчлөлтэй хөвчсөн байсан бол бас гоё клип гарах магадлал их байсан л да. Тийм. Санаа нь их гоё тэгээд. Надад бол яг энэ хөвлөлт нь бол илүү гоё. Гэтэ энэ хоёрыг яг адилхан нэг дуу гэж бол хэлжлэхгүй болох л та. Зүгээр яг энэ дууны тахилтны хэсгийг бол кинжин хоёр авсан байна. Тэгээд энэ дуунда бол би л дуртай тэгээд ямар ч сонсөө. Money. Тэг хоёр орчих. Аа. Аа. Тэр цаас хүм бүхний хүсэл болсон тэр цаас. Аа. Тэр цаас хүм бүхний хүсэл болсон тэр цаас. Өөрийн шаардлага хамаа төч бүрийн сарнаа. Хүм бүхний мөнгөний зана сүсдөд тоо зүтгэж юм. Хүм бүхний төчтэй байдаг болохоор зүтгэж юм. Энэ манаа бамбас орон байя яг ясаасаа. Өөрсдөө зүтгэж зүтгэж нада. И босоор мамбас тоо татчих шага гал сайхан амьдрал гэдэг болж жоо. За тухайд нэг юм клип хийжсэн байна.
Одоо яг шиг камер ирсэн мэт бас яг. Тэг яг камер л байсан бол бас юм гоё гэл. Тийм юм гоё гоос тийм. Надад тэр нэг үрлэл. Тийм агуулгын үед нэг үрлэл нэг тавдлаа мэт. Тийм үрлэлтэн дээр ингээд ятсан цаана хэрэгэд. Тэр мэт чин юу нөөс тийм. Гоё санаа. Гоё санаа манайтай. Тэгэн ер нь би бас ингээд нөгөө дээрийн дуунууд бас ингээд үзтээм аа бас шинэ үе дээрийн дууцангууд чинь скен энтертайнментийг аа тийм гой гой клип нэг хийжсэн байлээ. Аа. Одоо ингээд харахаар. Аа. За ямар ч хэлсэн ингээд залуу насаа дуурсуу да. За. Yan hard as you go, you know. All eyes on me. Roll up in the club, yeah, right. All eyes on me. All eyes on me. You know what? I bet you got it twisted, you don't know who to trust. So many player-hating niggas trying to sound like us. Say they ready for the funk, but I don't think they know it. Straight to the depths of hell is where them cowards going. Well, all you steal down, nigga, holler when you see me. And let these devils be sorry for the day they finally freed me. I got a caravan of niggas every time we ride. Hitting motherfuckers up when we pass by.